байна. За тавханд энэ өдрийн минь төргийа. Тэгээд ер нь энэ түүхэнд байгаагүй хэмжээний одоо юм алдагдaltaй төсвийг батлах гэж байгаа юм байна. Тэгэхээр ер нь одоо энэ үрийг бол эргээл одоо ард түмний нуруунд дээр энэ үр бол ирнэ. Тэгээд бүх зүйлийг бол одоо ковид руу чих бол шаардлагагүй. Яг тэгэхээр өмнө нь бол улсын их хурл засгийн газар бол хамгийн одоо тааламжтай ийм одоо уулуурхаан бүтээгдэхүүн өндөр үнэтэй байсан ийм үед бол байсан. Тэгээд ер нь бол бид маш олоода хэлсэн шүү дээ. Бусад орнууд чинь бүгдээрээ төсвөө тодтоод байна гэхэл үгүй ээ. Бид болгоноо, бид мэдж байгаа гэдээ ерөөсөө төсвөө тодтоогүй. Тэгэхээр энд бол мэдээж хит хитэн шалтгаан байсныг бол бүгдээрээ л мэдж байгаа. Сонгуулийн өмнө бол зориуд одоо санаатаагаар энэ төсвийг бол тодтоогүй. Тэгээд сонгуультай бэлтэх энэ ажлуудыг бол хийж авсан байх. За, дээрэс нь энэ ямар ч тооцооллогүй хөрөнгө оруулалтуудыг тавьсан. Одоо та нар гадуурч гисэн харьцуулах маш олон шаардлагагүй одоо музей, хөшөө ийм зүйлүүдийг бол төсөв тавиад энийгээ бол хийж байгаа. Тэгэхээр сангийн сайд бол уг нь бол энэ төсөв дээрээ бас жоохон ард иргэдийн хүн амын тоонд жоохон харьцуулж энэ төсвөө баталдаг болмоор. Жишээлбэл 20 оны батлагдсан төсвөөр бол Хинтээ аймгийн нэг иргэнд оногдож байгаа төсөв 1.2 сая байсан бол Увсынх одоо 900 мянга, Баянгол дүүргийн 200 мянга. Тэгэхээр одоо энэ төсвийн тодорхойлолтоор маш олон зүйл нэгсэлцсэн байна л да. Тэгэхээр энэгээр бол бүр юу ч оногдсон юм байна. Тэгэхээр энийг одоо ер нь бол одоо олонг цөөхгүйгээр энэ иргэдийн хүн амын тоонд одоо бас харьцуулж жоохон бодитоогоор хийж юмаар. Одоо энэ ордны хажууханд байгаа музейг ер нь нураах ямар ч шаардлага хэдэн тэр бумаар нураах. Одоо тэгэл зураг төсөв нь хэдэн тэрбум тэгсний хооронд нэг имлэгдээ мөнгө зарж исэн бол зүг байсан. За, дээрэс нь та бас урд нь одоо цөөх байхад бол баян одоо би бол санаж байна. Төсөв батлах болгон дээр хурал дээр хэлдэгс. Энэ төсвийн алдаглыг чинь тэнцвэржүүлсэн тэнцлэн дотоодын нийт бүтээгдэхүүний 2% хэтэрч болохгүй штэ гэл одоо баян л ярьдаг. А гэтэл одоо энэ хууль ер нь хамаагүй болсон юм байна л да. Бүгд ерөөсөө дураараа дүрэгдэг болсон. Жишээлхэд 16 оноос хойш эхлээл төсөв өргөн барих болгонд энэ төсөвт нь тогтвортой адилхан хуулийг өөрчилж байгаа. Тэгэхээр ингэж бол хитрхи олон хороо бас төрж бас болохгүй маа. Хууль бол хууль. Одоо энийг ингээд дураараа өөрчлөх юм бол ер нь энэ хуулиа бүр аваа хайчихсан зүг баха. За, би нэг тодорхой асуулт асууя. За, одоо хямралын үед бол ажлын байр маш чухал байдаг. Тэгэхээр энэ ажлын байр бол өнөөдөр цэцэрлэг бол ажиллахад бас хүнд болж байна. Дээрээс нь 2 настай хүүхдийг авахгүй гэж байна. Тэгэхээр энэ хүүхдүүдээ одоо хаана харуулаад бид нэр ажлын байрыг нэмэгдүүлэх вэ? Тэгэхээр энэ хүүхэд харах үйлчлэгээний хувь бол өөрөө их тохиромжтой. Ялангуяа ковидын үед бол олноор нь цуглуулахгүй тав таваар нь ингээ хардаг. Тэр ээж аваад бүгдээрээ ажил хийдэг. Ажилсан орлогоос эргээд нөгөө татвар төлдөг учраас энэ өөрөө бараг алдагдалгүй ийм хөтөлбөр юм байна. Тэгэхээр энэ хүүхэд харах үйлчлэгээнд ер нь хідэн төрөв төсөлсөн юм бэ? Одоо бол бид нар нэг хүүхэд осолд өртөөд байна гэж ярьдаг. Үнэт зөөл эренбэ бодох хста. Тэгэхээр энэ хүүхдүүдийн чинь цоочлол явна, аюул осолд өртөж байна. Тэгэхээр энэ дээр яг тодорхой ер нь мөнгө төрөв тавьсан юм уу? Энийг ярихаар аюул жижиг асуудал ярьлаа гэх бах. Энэ өөрөө Монголын одоо энэ иргэдийг ажилтай байлгах хамгийн чухал одоо хөшүүрэг байгаа гэдгийг хэлж одоо асуумаар байна. Зурвал удирсаад асуулт байна. За, хатан төгс шинэ асуултанд хариулъя. За, мэдээж энэ төлөлдөхөд бол иргэдийн тава аслагдлалд газар нутгийн хэмжээ зэргийг бол харгалзаж үздэг. Гэхдээ Монгол улсын хөгжлийн бодлого, салбарын бодлогод ив бас энэгээр хажуугаар нь орж ирдэг гэдгийг бол та надаар хэлүүлдэггүй мэдж байгаа хаа. Олон хүчин зүйлсүүд нөлөөлдгийг тийм ээ. Тэгэхээр бид нар зөвхөн одоо юу гэдэг хүн амынх нь одоо нэгтгэлээр нь бүх хөрөнгө оруулалтын асуудлыг шийдээд явна гэвэл энэ Монгол улс шиг удам өргөн нутагт асуудлыг яаж одоо тавих юм? Тэгэхээр яа харахгүй гэсэн үсээгүй энэ хөгжлийн бодлогод бол явагдчихл таар гэдгийг би бол хэлмээр байна. За, мэдээж энэ төсвийн хөрөнгө оруулалтын дотор өөр ашиггүй алдаатай зүйл гартаа гардаг тэрнтэй бол санал нэг байна. Гэхдээ энийг бол аль орол бид нар одоо бууруулж явах нь зөв болов уу гэж одоо бодож байгаа.
гэдгийг бол одоо хэлмээр байна. Тэгээд нэг зүйлийг хэлмээр байхад одоо ингээд санаатаагаар юм хийгээгүй ковид ч бас биш л дээ гэхэл иймэрхүү зүйлүүд яриад байгаа. Ковид ч дэлхийн ингээд энэ зүгийг айлгаж шээ. Дэлхийн бус орнууд энэ дээр сандарч шээ. Америк эдийн засаг 33 орчим жин. Герман биш сая ханах ч юу Япон 27 орчимлаа. Дэлхийн том орнууд хамгийн одоо хүчин чадалтай берта бол берта хүчтэй бол хүчтэй энэ эдийн засгууд л норж унаал байгаа. Тэгэхэд бид нар бас чадлах чадхатгаараа бас арга хэмжээнүүдийг аваа явж байгаа. Мэдээж энэ нь бол хүн болгон таалагдахгүй байгаа би мэдж байгаа. Ойлгочихж байгаа юм. Тэгээд нэг асуудлыг дэмжихэд бол нөгөөх нь үүсэхмөр байгаа юм л ирнэ. За зам байрыг л зам байрх хэвчээ. Гэхдээ замаа мяалж байгаа цэцэрлэг байрна гэдэг асуудал бол энэ жоохон буруу сэтгэлгээ болох шүү дээ. Бид нар бол замаач барих хэвээр, цэцэрлэгээч барих хэвээр, сургуулиач барих хэвээр гэдэг л зарчмаар асуудал тандмаар юм байна. Негийг нь өгөөсгэд энийг одоо юурээс хийж хэрэггүй шүү дээ. Түн орон тэрийг хийвэл дээр нь шүү дээ гэхээс илүүтэйгээр хийх ёстой зүйлүүдээ ач холбогдлоор дөрөнг Ганбатар гэж ярьж байсан ирэмэлж байгаа. Тэгээд хийгээд явах ч зарим газар очиод үзэхээр яа харахгүй эмнэлэг хамгийн чухал нь байдаг. Зарим газар очиод үзэхээр цэцэрлэг хамгийн чухал нь байдаг. Зарим газар очихоор зам хамгийн чухал нь байдаг. Тэгэхээр тэр орнуудыг цэцэрлэг чухал байхыг яг өөрийнхөө амьдарч байгаа газар дээр зам чухал байгаагаар хандаад шүүмжлэх гэвэл бас ингээд шүүмжил үргэлжлэх юм. Тэгэхээр бид нар тэр асуудлыг гэдэг бас бодтой хандж явахгүй бол болохгүй болов уу гэдэг ийм зүйлийг бол хэлээ гэсэн юм аа. Хүүхд тарах дээр цэцэрлэгт холбоотой зардал хин манах цэцэрсэрийн сайд дээр ярилж байгаа. За цэцэрсэрийн сайд асуулт нар л 2 дугаар микрофон. Эндрийн 2 дугаар микрофон. За энэ яг шинэ асуулт тариулъя. 2020 оны төсөв дээр бол хүүхд тарах 159 төвийн 2160 хүүхдэд зориулсан 3 тэрбум төгрөг батлагдсан. За энэ батлагдсан хөрөнгө бол 1-6 сар тухайн одоо хүүхдэд болон хүүхд тарах төвийнхөө үйл ажиллагаа зарцуулагдаа дууссан байгаа. Бид нар энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед хичээл сургалтын үйл ажиллагааг зохион байгуулах онцгой дэглэм тогтоож байгаа гэдэг утгаараа хүүхд тарах үйлчлэгээ эрхэлж байгаа энэ хүмүүстэйгээ бол 2-3 удаагийн уулзалт зохион байгуулсан. Тэгээд 2 настай хүүхдүүдийг яагаад цэцэрлэгт явуулахгүй байгаа юм бэ? Хүүхд тарах үйлчлэгээ тодорхой хэмжээний одоо 9-10 сард төр одоо энэ үйлчлэгийг зогсооё гэдэг асуулт яригдсан. Гэхээр 2 настай хүүхдүүд цэцэрлэгт ороод нэг сарын дотор бол 70% нь өвддөг гэсэн тийм судалгаа байгаа. Энэ бол сүүлийн 2-3 жил гарч байгаа судалгаанууд. Тэгээд 2 настай хүүхдтэй эцэг ихтэй бол засгийн газраас гарсан тогтоолын дагуу цахимаар болон онлайнаар ажиллах их боломжийг нь олгоод хүүхдүүдийг бол эцэгхийнх нь насны хамгаалалтанд бол байлгахын зөв юм байна. Ингэх юм бол бид нэр ковидын гэж хэлдэггүй маа гэхэд томоогийн өвчлөлөө бол багасгах юм байна гэж тооцсон. Тэгэхээр 9-12 сард бол хүүхд тарах үйлчлэгээ бол 2-3 одоо 4 настай хүүхдүүд бол явуулах боломжгүй гэж одоогоор бол тооцож байгаа. За одон төвөгшин тодруулна 1 минут. За та ер нь энэ хуулийнхаа одоо жинхэнэ утга учирыг ойлгоогүй явж байгаа юм ба штэ. Ер нь цэцэрлэг гэдэг нь сургуулийн өмнөх боловсрал. За цэцэрлэгийн насанд хамрагддаггүй хүүхдүүд байгаа. Бага насны ялангуяа одоо хуучин бол яасэл гэдэг ус. Тэгэхээр хүүхдүүд тарах үйлчлэгээний хувьд бол хамгийн тохиромжтой нь яг энэ цэцэрлэгт хамрагдаж чаддгүй бага насны 2-той 3-той ийм хүүхдүүдэд бол хамгийн чухал байгаа. Энэ бол хүүхдийг заавал сургах биш. Ер нь бол аюулгүй байдлыг хангах үе штэ. Тэгээ ялангуяа ковидын үед бол энэ олноор нь 30-40-оор нэг ангид одоо байснаас таваар нь байлгуул эн чинь одоо тэр халдвар ах магадлал нь хамаагүй бага. Тэгээ одоо бүр дордуулаад энд нэгч төрөх тавихгүй болохоор энэ эцэг их чинь яаж ажиллаа хийхээ? Гэртэн цоочлоод явах юм уу? Та нар хүний амьдралыг бас ойлгох хэрэгтэй шүү. Одоо өнөөдөр хүүхдүүд гэртээ яаж ийн тогон цохиулж ийн түлэгдэж ийн бага насны хүүхдүүд бэлгийн өчр хийлд маш хүртэж байна. Дандаа гэрт санал хэлчихлээ. За, дорж ирж байгаа юм.